Сайн байцгаана уу? Юу захиалах вэ? Будаа. Өөр? Сая захиалга авчихлаа шүү дээ. Та? Энийг будаа гэж хэлчихлээ. За, тэгээд өчигдөр яаж харьсан миний найз? Дажгүй хөгшин чинь тэгэл харьсан гайгүй гай. Таны захиалга нэг будаа, нэг будаа. За, хоёулаа хоол идье. За. Өө, нээрээ Том хоёр яасан гайгүй юу? Том бид тэр салцсан шүү дээ. Тэр талаар яримааргүй шал дургүй. Чиний сэтгэлийг засаад хоёулаа хоолныхоо өмнө 100 татчих. Биш тэгэл та ямар сураагүй юм биш. За, ёстой уучлаарай. Ингэж болохгүй шүү. Манай дүрэм байдаг байхгүй юу? Зөвхөн энд худалдаж авсан зүйлийг хэрэглэнэ гэж. Болохгүй л гэж энэ да хөгшөөн. Чи наадахыг хэдээр худалдаж авсан юм? 12 мянга. Авлаа. Танай дүрмээр энд нь худалдаад авчлаа да хүүхэ.